баярлаа. Онцгой нөхцөл байдлын үед одоо өөрсдийнхөө бүхий л хүчийг дайчлан ажиллаж байгаа улсын одоо онцгой комиссийн албан хаагчид за иймч эмнэлгийн ажилтнуудтай бол бид одоо ярих зүйл байхгүй. Гондол хэлж одоо тэднийхээ хүчийг мөхөхөөсөө өмнө бид нар бас тэдэндээ дэм өгч одоо чадах зүйлийг одоо энэ үлдэж байгаа хугацаанд бид нар бол ахын зүйтэй. Энэ тустай асуудал юм аа. За би амар сайхан сайдаас нэг зүйл асууя. Танд одоо энэ зөвлөд байгаа эрдэмтдийн баг л болохгүй байноу гэж хараад байна. Ковид та цаг үе хизээ нэгэн цаг дууснаа. Ковидын үед авч хэрэгжүүлж байгаа төр засгаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, стратеги, тактик энэ бүхэн цаг нь ирэхээр одоо зөв буруугаараа шүүхтэх болно. Бид хариуцлага хүлээх болно. Тийм учраас энэ эрдэмтдийн бага та нэг танилцуулаач. Ямар хүмүүсийг та сонсоод байна вэ? Танд ямар эрдэмтэд автобуснд шахцалтаж явах юм бол вирус бактери үрчэхгүй гэж зөвлөд байна вэ? Агаар хөдөлгөөн хэрэгтэй гэдэг тэрийг аль болохоор хумих энэ зөвлөмжийг ямар эрдэмтэд өгөөд байна вэ? Дотоодынх нь эрдэмтэд ковидын онцлоор бүтээж дахад гаднаас үн өртөгтэй тест авч энэ одоо үр ашиггүй хэрэггүй энэ PCR-уудыг олон удаа хийх энэ одоо зөвлөгөөнүүдийг ямар эрдэмтэд танд өгөөд байна вэ? Сүүлийн 2 өдөр энэ олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр одоо жинхэнэ эрдэмтэд салбарынх нь амгаа ухааны сургуулийн захирлууд хийгээд энэ одоо эрдэмтэд ярьлаа. Ганцхан өгүүлбэр дотроос нь л вирусын тухай, цар тахлын хатуу хөл хорионы тухай ард иргэд маш зөв ойлголтыг авлаа. Тэгэхээр та эрдэмтдийн бага одоо олон нийтэд ил болгооч ээ. Энийг нэг танилцуулаач ээ гэдгийг танаас хүсэж байна. За дараагийн нэг зүйл бол энэ хуваараа бизнес эрхлэгчид тийм ээ. А энэ хувийн хэвчлүүд бол үнэхээр өнөөдөр илгээр хэвчихэв. А төрийн албан хаагч тэгээд тэр байтугай танд зөвлөгөө өгч байгаа эрдэмтдийн баг өнөөдөр цалингаа хэвээ аваад явж байгаа гэж бодож байна. Тэгэхээр нэг удаагийн одоо ам аргацаасан гэдэг юм уу мөнгөнд тусламж бол энэ хувийн хэвшлийг эргэж сэргээх үндсэн арга огтхонч биш. За сайн байна ямар сайхан гişүүн. Чадар сайд. За ануучин гişүүнтэй санал нэг байгаа. Нэг удаагийн арга хэмжээгээр энэ ковидын ард гарахгүй ээ бид. Нилээ урт хугацаанд тогтвортой бас арга хэмжээ авах үр дүнтэй байхын тогтолцооны асуудлууд зөнд бий. Шат чатны ажлын уялдаа холбоо гүйцэтгэл тогтолцоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний үр дүнг гарахтай холбоотой асуудлууд гээд энд ашмд бас одоо хэлэхэд манай эрүүл мэндийн салбарынхан бол үнэхээр одоо эмч сувилагчид бол хамгийн хүнд хүчээр ачааг үүрч ажиллаж байгаа. За түүн дээр бол салбар бүрийнхэн бас хүч нэмж ажиллаж байгаа. Хэдий ч бас анхаарах асуудлууд байна. За эрдэмтдийн багийг бол ангайхан шинжилгээ хааны үндэсний сургуулийн захирал Хүрл Баатар ахалж байгаа. Өмнө нь эрүүл мэндийн яам, онцгой комиссын дэргэд 2 тустай эрдэмтдийн баг байсан бол нэгтгсэн. За эрүүл мэндийн сайдын бас одоо удирдлага дор ангайхан шинжилгээ хааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа эрдэмтэн судлаачд байн уулзалтаж Улсын онцгой комиссд бас эдгээр одоо судлаач мэрэгчлүүд мэдээлэл зөвлөмж өгч ажиллаж байгаа. Дотоодын шинжилгээний одоо бас шийдлүүдээ гаргасан эрдэмтдийн ажлыг дэмжиж ажиллаж байгаа. Шүлсний шинжилгээг шинээр нэвтрүүлэхэд 109 сая төгрөгийг засгийн газраас Улсын онцгой комиссаа шийдэж өгсөн. За мөнгөний шинжилгээ худалдаа авахд 1.5 тэрбум төгрөгийг шийдвэрсэн засгийн газраар. За өнөөдрийн байдлаар манай эрдэмтэн судлаачид 20 гаруй төсөл хөтөлбөрийг эхлүүлсэн судалгааны төвшөнд байгаа. Тэр нь энэ тархалтын одоо бас хор уршигийг таниулахаас эхлээд нийгмийн эрүүл мэндийн төвийн чиглэлийн үйл ажиллагаанууд, бүр цаашлах юм бол вакцины лабораториг бий болгох, хүний эми вакцины лабораторио бид татан буулгаад малын одоо вакцины лаборатори болгоцсон юм байна лээ. Одоо хүний вакцины лабораторио сэргээх шаардлагатай. Зөвхөн өнөөдөр нэг арга хэмжээ аваад хөл За ануучин гүшүү нэмэлт юм байна уу? За баярлалаа. Дараа нь бас нэг асуух асуулт санал байна. Энэ онцгой байдлын үед дуугарч идэг дуут тохиог ард иргэд бид одоо сонсоо нэг жил боллоо. Энэ одоо нэлх хүүхэд айн хөгшөд өтгөөс одоо ингэж айж цочром энэ дуу одоо яваад яг ковидэд ямар нөлөө үзүүлвэ? Мэдээж хуулаараа явах хэрэгтэй баг. Гэхдээ үүнийг өөрчлөх эрх нь бидэнд байгаа.
энэ дууч тохион дээр нэг анхаарч болтгүй юм уу? Энэ одоо ковидд яг ямар ашиг туслаа үзүүлээд байна вэ гэдгийг асуух гээд. За, амар сайхан сайн. Баярлалаа. За, энэ дуутах одоо санаа сэрэмжлүүлэг зөвлөмжүүд явж байгаа. Агуулга одоо дотор одоо агуулга бас хэлбэрийг өөрчлөх, дээрэс нь аль болох иргэдэд хүндрэлгүй тэргүй байлах талаас нь цагийн зохицуултыг нээж гудамж талбайд ялангуяа одоо энэ хатуу хөлөрөөний үед бол бас хатуу хөлөрөөний дэглэм зөрчигдж байгаа асуудлууд байгаад байгаа. Гэхдээ энэ нэг бас иргэдийн ая тухтай байдлыг хангах айхтар одоо бас төв чиглэл учруулахгүй байх талаас нь зохион байгуулах асуудал дээр бас чиглэл өгж зохион байгуулалт ялангуяа тэр өгж байгаа хүргэж байгаа мессеж сэрэмжлүүлгийн өөрчлөлт шинжлэх хүнд илүү бас одоо хүртээмжтэй ойлгомжтой бас хүндрэлгүй байх талаас нь анхаарч ажиллах асуудлууд бас хийгдэж байгаа. Энэ бол хуулиар өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт бол бас зайлшгүй ашиглагдах ёстой юм хуулийн зүйл заалтууд.